Монголын нийт ард түмний хүсэл эрмэлзэл болсон энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ баялагтай эзэн Монгол үндэсний баялагын сан энэ эрх мэдлийн хуваарлтын оновчтой тогтолцоог бүрдүүлэхийг мөрөөдөж тэмцсэний үрд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө амь оруулах явдал бол амьдралд хэрэгжүүлэх явдал бол миний үлдээх нэгтгэх легаси өв байх ёстой. Түүнээсээ илүү чухал нь манай үндэсний аюулгүй байдлын эдийн засгийн тусгаар тогтнолын ард түмний хүсэл эрмэлзлийн дээд шаардлагууд одоо энэ олон жил шуугсан нүүрсний хулгай. Нүүрснийгээд нэрлэлсэн боловч энэ цаана баялагын хулгай. Баялагын хулгай гэж байгаа боловч энэ цаана бий болсон шудраг ус тогтолцоог өөрчлөхийг шаардж байгаа. Энэний төлөө бид эцсээ хүртэл тэмцэж явах болно. Энийг харин Эрдэнэ болдог шүүн та тууштай дэмжихийг танаас хүсье. Энэ бол аль нэг намын асуудал биш. Ард түмний хүсэл эрмэлзэл болсон ард жилийн шаардлага гэж ойлгох хэрэгтэй. Ард жилийн хамгийн том дайсан бол өнөөдөр дарангуйлал биш, авилгал болчиход байна. Бид авилгалыг дарангуулах хэрэгтэй болохоос биш, ард түмнийг дарангуулах хэрэгтэй биш. Ард түмнийг авилгалаар дарангуулад байгаа энэ тогтолцоог өөрчлөхийг дарангуйлал гэж харин авилгачид энэ системд эдэгдсэн хүмүүс өөр юм тогтолцоо шинжил гэдэг нэрийн дор бүхнийг хууран ажиллагаа явуулж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. Ийм учраас бидний үлдээх хөв бол энэ ядаж энэ нийгэмд нэг шудраг усыг дээдлсэн rule of law хууль засгалдаг нийгэм үлдээгээсээ их зүй төр байхгүй боллоо гэж. Би намын дарга болох гэж зүтгээд байгаа юм биш. Намын даргын сонгуульд шудраг усаар үндсэн хуулийн үзэл санааг үгүйсгээд тоолгын комиссийн журмаар үндсэн хууль халтж байгааг би хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Яг гэвэл тоолгын комиссийн журмаар үндсэн хуулиар бид нүсэн баталгаажуулсан засгийн эрхийн доктортой байдлыг зүгээр намын даргаыг 50 дээр нэмэх нэгээр сонгоод 50 дээр нэмэх нэгээр огцруулаад байдаг жишг тодох юм бол хууль дээдлэх ялчаа алдагдаад засаг төрчин докторгүй болоод шинэ намын даргын сонгоод өөрчлөөд үндсэн хуульд оруулсан бидний бүх үзэл санаа үнд зүйл байхгүй болчих واخ. Би энэ хууль дээдлэх хэцүү төрийн төлөө тэмцэж байгаа учраас үндсэн хуулийг хамгаалахын төлөө тэмцэж байгаа учраас үүнийг хүлээн зөвшөөрөхгүй байна. Өнөөдөр энэ явж байгаа үндсэн хуулийн цэцгийн шийдвэрч улсын хурл дээр явуулж байгаа үйл ажиллагаа ч гэсэн энэ хүмүүсийн зорилгоч буруу, аргач буруу гэдгийг нотч харуулж байгаа. Ийм учраас бид улам бүр итгэл үнэмшилтэйгээр энэ буруу зүрэг гажуудыг засахын төлөө тэмцэх болно.